Монголын тулгар төр байгуулагдсны 2228 жил, их Монгол улс байгуулагдсны 813 жил, ард энэ хувьсгалын 98 жилийн өө, алт айлс мөсгөн байгуулагдсны 95 жилийн өө, баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Тусгаар улсын бидэг тэмдэг болсон төрийн далбаагаа мандаул нуу хэмээн улс их урдын гишүүн Хойцэн байнгын хорооны дарга Арднаусэд аймгийн засаг дарга Эрэнцэн Дорж, сумын иргэдийн нөлөөлөгчдийн хурлын дарга Баатар Сайхан, сумын засаг дарга Цэрв Сонго, сумын мөрөн спорт уяачдын холбооны дарга Баяр Жаргал, сумын атарт уяач, сумын мөрөн спорт уяачдын холбооны Дэдэргүн Төрөв, аймгийн зан Дорж Готуу, сумын иргэн Эрдэнэ Бэлэг, ахын бин бүдөөдөл Өөлд, хэвэн цэргийн 214-р ангийн захирагч Дэд Хурандаа Бат Сайхан, зөвсөлтгүшний 304-р салбарын захирагч Хошууч Отхон Жаргал нарыг хүндэтгэн урьж байна. Монгол нэгтгэсэн хатан мандан хань зоргоор харидас данс өгөөдсөн алонго хин сурва дар эвэ эм бэхжүүлсэн алтан дэлхийг эзэнэх агуу хүчин Монгол эйх. Нүсэн хот цагаан сүлдэн хөх дэнгэртэн асаасан, нүсэн цагаан хүслэн атан нарандан цацсан, ирууд бэдгийн мэндэ цэнгэр хатган дан цацраасан, мүртэн цин зүрхнээс дүрсэх цэнгэд баяр Монгол эйх. Догшин баатар дэвийн ном сум эвшсэн, дадаа дадаан үйн хавтгаас рууд дэвсэн, дор нос өрнийг тангалсан аж найг хүлэг хатарсан, домог амлын огшиг дан шиг наадам Монгол эйх. Ядарчин